Оо, тийж гэх юм. Сайн байцгаана уу? Юу байна дөрөх нь удаа? Тэр өнөөдөр ивенттэй. Тэгээд одоо утахгүй эхлэх гээд байж байна. Тий, энэ зайсангийн оргилын 2 дахь хурд. Ямар нэртэй бас юу лээ? Мэртэй гэдэг юм шиг. Тий. Тэр чи зөв үдэ зүгээр зүгээр. Тэг бид хоёр ойрдоо жоохон бичлэгээ жоохон цалгартуулад байгаа. Тэгээд янз янз ийм нөгөө нэг ажил гарч ирээд тэгээд нэг тийм сүртэй гоё бичлэг хийж чадахгүй байгаа. Тэг ямар ч юм. Өнөөдөр ингэж уулзж байна да. Хөрхөн тоорхон. Өө тэгээд тэр нэг юм хэлэх гэж байна. Тоорхнууд гэж бид хоёр өөртөөхөө тоорхнуудыг л хэлж байгаа шүү. Тэрнээс хүн болгоны тоорхон гэж хэлээгүй шүү. Тэрэнд амар бухимдаад байгаа хүмүүс байгаа юм шиг хэлээ. Би тоор моор биш мэш гэж уурлаж мурлаад. Тэгээд ямар ч юм тийм байна. Тэг өнөөдрийн ивэнтнес хальтай бүхтэй бичлэг ирэв гэж байна. Бидээр одоо юу их гэж байж ийнэ гэхээр бидээр сүүлийн 7 хоногт яг нэг YouTube хуудасаараа урангуут айгүйх нэг recommend хийж гарч ирээдсэн байхгүй. Тэгээд юулаа ямар нэртэй лээ? Eden Tom гэдэг нэртэй. Тэгээд тэр одоо transgender залуу маань болохоор ерөөдөө ингээд өөрийнхөө шилжилтийн үйл явцаа ингээд ерөөдөө хүмүүстэй амар гоё нээлттэй ингээд харуулад бичлэг хийгээд явж байгаа тийм залуу лээ. Тэгээд өнөөдөр бид хоёр болохоор тэр залуугийн нэг хоолойны өөрчлөл одоо тестостерон хариулаад ямар хугацаантай хэр яаж өөрчлөгдөж ин гэдгийг харах гад тэгээд одоо бичлэг нь үзгээд ингээд бол reaction хийх гэж байж байгаа. За тийм тэгээд зарим хүмүүс нь трансгендер гэдгийг сайн мэдэхгүй гэж магадгүй.
Гэхдээ ерөнхийдөө бол одоо Монголд мэн эмгтэй биш эрттэйгээс эмгтэй болсон одоо тэг хүүсийн шилжилтэнд орсон хүмүүс бол бас нэлээ олон байдаг. А тэгээ та хэд маньч бас мэдчихэж байгаа анууд эргээд солонгоо гэх мэтчлэн байдаг. А эмгтэйгээс эрттэй болсон байдаг ч гэсэн яг энэ залуу шиг ингээд олны өмнө гарч ирээд өөрийнхөө ингээд тэг ингээд хувийнхаа зүйлийг дийлгэж байгаа ярьж байгаа тийм ер нь бол байхдагч нь байхгүй байх гэж бодож байна. Аа. Тий. За тэгвэл бүгд тэрийг бичлэг үзье. Окей. This is my voice one day on the testosterone. Hi, this is me 14, 2 weeks on the testosterone. Hi, this is me 3 weeks on the testosterone. This is my voice 6 weeks on the testosterone. It's my birthday, so... Hi, this is my voice 7 weeks on testosterone. Hi, this is my voice 8 weeks on testosterone. Hi, this is my voice 9 weeks on testosterone. Hi, this is my voice 10 weeks on testosterone. Hi, this is my voice 3 months on testosterone. Okay. 13 weeks. Happy Natham. Hi, this is my voice 14 weeks on testosterone. Hi, this is my voice 15 weeks on testosterone. Hi, this is my voice. Is it 17 or 16 weeks on testosterone? Жил мэл төрүүлсэн байхад нэхээ бол гэрээс энэ хөтөх бол нэлээд туслагдчих шүү. That is how my life is going on today. Very happy. So see you next week. Oh yeah, I'm also stopping testosterone for like 2-3 weeks because of my surgery. So yeah, I'm kind of hormonal. Hi, this is my voice. 17 weeks on testosterone and one day post-op. Hi, this is my voice, 18 weeks on testosterone, and 7 days post-op. Hi, this is my voice, 21 weeks on testosterone. Hi, this is my voice, 22 weeks on testosterone. Hi, this is my voice, 23 weeks on testosterone. Hi, this is my voice, 6 months on testosterone. Wow! За энэ зал одоо баяр үргэ яа нэгтгэж байна. Энэ бол амар том зөрөг. Аа тэгээд эрэгтэй эмэгтэй хүний амьдралаар ингээд амьдрж ийн гэсэн үг шүү дээ. Сая яач юм. Сая юу бичлэг авдаглаа. Тэгээд ерөөхдөө бол надаа үзээд төрсөн мэдрэмж гэх юм бол сэтгэл гэх юм бол яг нөгөө нэг юм яг энэ үйл явцаа бусдтай бас өөртөө адилхан бас бусдтайгаа ингээд хуваалцаад ингээд мэдээлэлээ ингээ хүргээд ингээ явж байгаа нэг айгу таалагдлаа. Тэгээ айгу мундагсан мэдчих юм надад таа. Тэг. Насны үед ч гэсэн нэлээ залуухан бах тэг нэг 24 5 хавцаа. Тэгээд нөгөө нэг Монголд ингээд эмгтээгээс эрэгтэй болсон хүүсийн шилжилтэнд орсон хүмүүс маань ерөөхдөө бол тийм байм гэж залуухан биш хэм үү? Тийм та эдээ мэдчихэе бол LGBT төвийн X захирал Анра ах маань бас хүүсийн шилжилтэнд орж исэн. Тэгээ тийм байна. Тэгэд өөр бусад одоо ийм трансгендер те хүүсийн шилжилтэнд орсон хүмүүсийн одоо мэдээллийг авахыг хүсэх юм бол ялангуяа спешиали эрэгтэй эмэгтэйгээс эрэгтэй болж байгаа хүмүүс эсвэл энэ зал өөрөө одоо YouTube сувгтай. Тэгэд энэ гарч байгаа YouTube сувглууд ороод дэмжиэд тэгээ дараа дараагийн бичлүүдийг ч гэсэн үзээрээ энэ ингээд бидэрт ингээд дахиад нэг шинэ өөр ертөнцийг харуулж байгаа байхгүй бүр нэг шал өөр хизээч мэдхгүй ертөнцийг харуулж өгч байгаа тэгээд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд амжилт хүсье цаашдынхаа бичлэг амжилт нь мундаг айн. За тэгээд нэг бичлэгийнхаа төсөлт хэлэх нэг сонирхолтой зүйл бол битээр хоёр маа мат болсон. Нэг амтан тийжээх гээд битээр тэгээд ерөнхийдөө өөртөө хүсчээсэн амт нэг авсан. Тэгээ одоохонд нөгөө нэг битэр дүнгэж гэртээ авчираад битэрт бас бүрэн тасаагүй. Тэгээд бас жоохон байгаа учраас арай яг ингээ барьж мэрээд танарт үзүүлэхэд арай болоогүй. Гэтэ удахгүй тий нөгөө нэг ерөнхийдөө өчгөр
битөөр гэртээ авчирсан. Тэгээд нөгөө нэг 3 сар одоо хуучин эцэн дээрээ байсан. Тэгээд битөөр дээр шууд ирчээд шууд ол мэдээж тасч уул чадахгүй. Тэгээд ерөнхийдөө битөөр нэг хайрцаг дотроо хийцэн байгаа. Одоо удахгүй өнөөдөр юу шинэ үрийн тор тэм тотны нүлэн том тор авна. Тэгээд тэр тор моргийн аваад хүүхдүүдийнхээ гэрээ тохижулчаа та хэддээ бүгднийг танилцуулах юм хөтэй. Аа. гэж бодож байна. За тэгээд өнөөдрийн маань бичлэгтэй хамт байсан та нартай баярлалаа. Тэгээд шинэ үзэгчдээ бол бүгдээрээ subscribe ба хийх юм бол баярлалаа шүү. Тэгээд бас нөгөө хонхоо дарах юм бол ойр орхон битэрийн бичлэг орох болгонд нүүзэх боломжтой. Тэгээд окей, өнөөдрийн бичлэг ингээд дуусна. За, торох нуудаа хайртай шүү. Хайртай шүү.